Зүрх сэтгэлээ үнэхээр ингээд нэг гिचээхэд ирсэн байгаа учраас харагддаг л да. Тэрийг ер нь хамгийн түрүүнд харна гэж. Тэгээ мэдээж энэ одоо ачаалтай бэлтгэл хийхэд ачаалдаах, сэтгэл зүйтэй тийм хүн л юм да. А манай Анах хувийн хувьд бол бас фитнесийн салбарт бас өөрийн гэсэн орон зайгаа бас эзэлж бас те бас олон нийтэд энэ спортыг бас сурталчилж, бас таниулж, тэгээ бас олон нийт рүү чиглэсэн бас энэ гоё гоё үйл ажиллагаа, энэ контент нэвтрүүлэг хийж байгаад нь бол би найзаараа бас бахархдаг. Тамирчны хувьд бол дэлхийн хошой аварга болсон, улсын олон удаагийн аварга, өөрөө бас биеэрээ харуулсан учраас олон хүмүүс бас үг үйл нь үг болтлоо явцсан болохоор те хүмүүс дагаж гоё дуурайж одоо энэ фитнес рүү бас орж бас энэ тураах шоунд оролцох юмсан гэж хүсдэг. Тийм болтлоо бас энэ одоо спортод бас хувь нэмрээ оруулсан байна. Тэгээ найзаараа бол бас бахархаж, бас тэгээд ийм шоу хийж байгаа найзынхаа юм ингээд мэдээж гоё зөв юм хийж байгаа юм чинь бас тэгэлгүй яах вэ гээд. Тэгээд тодорхой хэмжээгээр бас энэ шоунд ч гэсэн оролцсон явж байгаа.